За сайн байцгаанаас бүгд өнөөдрийн мэндийг хүргэе. Яг өнөөдрийнхөө зочныг би та бүхэндээ Германд болохын болгоод таньж байгаа Дэрмэ Хонгоо хоёрыг. Дэрмэ Хонгоо хоёрынхаа Дэрмэг урьж оролцуулсан байна. Ингээд нэвтрүүлгийнхаа журмаар Дэрмэгийг танилцъя. За, намайг Дэрмэ гэдэг. Би Германы Баден-Вюртемберг мужийн Карлсруэ хотод одоо сурч ажилладаг. Ерөнхийдөө одоо яг Германд бол Карлсруэгийн хоошүүлэт нь Wirtschafts Informatik гэдэг, одоо монголоор ярих юм бол бизнес эдийн засаг болон компьютерийн шинжилгээ хосолсон мэрэгчлэл гэх юм уу, тэгж болох байх тий. Тэр мэрэгчлэлээр сурдаг. Тийм залуу байна. Миний хамгийн анхны асуулт болохоор Дэрмэ маань яагаад энэ блогоо эхлэх болов уу? Өмнөд сайдлаа эхлээд хоббигийн сонс юм. За. Ерөнхийдөө бол яг YouTube дээр суугнаагээд их нэртэйгээ хамт хийж эхэлсэн гэвэл яг 18 оны 4 сараас эхэлж ийсэн. А TikTok дээр яг анх яаж эхэлж ийсэн гэхээр тэгч яг Германд ирээд удаагүй нэг хоёр жил болж исэн баг. Тэгээд анх ингээд ирэхэд дэлгүүрт нь ороход нөгөө нэг талах зүштдэг машинаасаа эхлээд замын борчоор нь хүртэл Монголтой харьцуулахад айгүй тийм намхан тий. Яг нэг одоо амьдарч байгаа тэр хүмүүс тэг яг зориулсан тийм одоо ажил хөдөлмөрийн хөнгөвчлцсэн тийм технологи юунууд ихтэй. Тэгээд тэрийг хараад ер нь иймэрхүү яг мэдээллийн марк юм зүгээр энгийн влог шиг тиймэрхүү. Тэгтээ тэрнгүүрээ хувийн амьдралаа харуулахгүйгээр энтхийн яг орчин нөхцөл технологи амьдрах орчин ямар байна тэрийг танилцуулъя гэсэн журмаар эхэлж ирсэн. Ер нь энэ Германы яг сурахтай холбоотой юм зөвлөгөөг залуучуудтай өгөл яадаг юм бэ гэд. Яасан гэхээр яг би өөрөө ингээд яг YouTube-с анх сурахтай холбоотой Германы талаар хайж авахт бол яг нэг охины л нэг тухай үед гэвэл нэг 5-6 жил юм уу байлоо да нэг тийм мастерын тухай бичлэгнүүд л нэг цөөхөн байсан. Тэгээд дээрэс нь яг нөгөө Монголын залуучуудын хувьд хэдий одоо ингээд мэдээллийн 90-аад тий мэдээлэл авах сүлжээ нэх болсон ч гэсэн яг тухайн мэдээллийг авж байгаа оюутны залуучуудын хувьд харилцан адилгүй байгаа байхгүй. Магадгүй хотод байгаа оюутан залуучууд нэг өөр мэдээлэл авна. Тэгэхэд хөдөө байгаа хүмүүс бас ямар мэдээлэл авах вэ? Тэгэхээр ийм харилцан адилгүй нөхцөлд зүгээр ийм энгийн мэдээлэл ягаад үн төлбөргүйгээр хүмүүст бас ингээд өөрөөхөө туршлагаас өгч болохгүй гэж бодоод тэг их нэртэйгээ тэгээд бас манай энэ хотод суралцдаг болроо гэд нэг охин байдаг. Тэр охин байдгаар яг нийлгээд анх эхэлж байсан. Тэгээд тэрнээс хойш бас зөв яг зөвлөгөө бичлэхээр нэг 10-20 бичлэг хийсэн байх. Тэгээд дээрэс нь энэ сурдаг оюутнуудаас асуулт хариултын бас хэд хэдэн бичлэг хийсэн байгаа. Тэгж л ер нь эхэлсэн дээ. Дэрмэгийн маань бол сургууль нь тэр бисэн шахтын биш үү? Яад юм мэдрэгчлэг тулгах болов. Окей. Би Монгол дахтаа бол яг англины тийм англи орос хэлний орчуулагчаар төгсөж ирсэн. Тэгээд төгснөөсөө хойш би хувийн компаниудад гадаад харилцааны менежерс, ерөнхий менежер хүртэл ажилласан. Тэгэхээр яхаа тэгэхээр нөө дандаа бизнесийн байгууллагатай холбогдож ажиллаж исэн болохоор бизнесийн ингээд түншүүдийн донд өгсөндөө орчуулгыгээ гүүр болгоод явдаг байсан болохоор надад зөвхөн хилээс гадна дахиад нэг салбар руу гүнзгийрч орох чадвар заавал шаардсан л та. Тэгээд тэрийгээ би яг ажиллаж байгаа нөхцөл байдлаас шалтгаалаад ер нь за миний цаашдаа явах салбар бол ямар ч байсан бизнестэй холбогдох юм байна гэдэг. Тэгээд зах шийдвэрийг гаргаж ирсэн. Аа тэгээд бизнес дотроо ингээд яг тухайн үед тарахад бол ихэнх залуучууд нэг хэсэг нөгөө хуульч эдийн засагч мэрэгчл их болтоо гэдэг шиг ер нь маркетинг л их ороод маркетинг менежмент л их ороод байсан. Тэгээд би яг энд ирсний дараа нэг танил ихч маань бас зөвлөж ирсэн. Яг одоо ер нь Wirtschafts Informatik бас зүгээр мэрэгчл шүү сонирхоод үзтэрээ гэдэг. Тухайн үед нь би Wirtschafts ямар ч байсан бизнестэй холбогдох юм байна гэж бодож байгаа. Тэгээ ер нь ингээд яг одоо нөхцөл байдал ингээд технологи тийм мэдээлэл 900 гэл ер нь компьютертэй бүх юм холбогдоод байгаа учраас би ч гэсэн ер нь зөвхөн бизнес биш бас компьютер лөө бас холбогдох хэрэгтэй юм байна. Технологиг мэдчих хэрэгтэй юм байна гэд. Тэгээд яг энэ Wirtschafts Informatik гэж мэрэгчлэгийг сонгож хэлсэн. Тэгээ яг уу ерөнхийдөө бол сонгосон шалтгаан тэр. Гэхдээ яг ороход бол бас өөрлөлт өгсөн юм байл л дээ. За тэгэхээр би асуултаа тавихаас өмнө буруу асуусан байна. Инженер бизнес шахт гэж худлаа. Wirtschafts Informatik гэсэн нэрээ тийм. Тэгэхээр яг саний тэр сүүлийн хэлний өгүүлбэр дээр ахаад нэг асуулт тавь. Энэ хэлний чиглэлээр суралцгаад наашаага хурж ирээд тэгэхээр тэр өөр одоо математик чиглэлээр яваад бизнес чиглэлээр явхлаар энэ дээр хэцүү тал нь юу байна вэ?
Тэгээд одоо хэдэн жилийн дотор төлнө гэж төлөвлөж байна уу? Ер нь ерөнхийдөө Би анх яг энэ мэрэгчлийг сонгочоод тэгээ ер нь ирээд сурна гэсэн зорилготой ирэхдээ үл их өөдрөг хүчтэй байсан л та. Одоо юу гэх юм Монгол төл жишээ нэг оюутан элсэд орлоо гэхдээ тэгээл нөгөө дөрөвдүгээр курс ч юм уу тэгээ явж байгаа л төгсчдэг. Ихэнхдээ л 4 жилийн хугацаанд л төгсчдэг шүү дээ. Тэгэхээр яг тэр бодол миний толгойноос нөгөө сууцсан, яг систем сууцсан байсан байгаа байхгүй юу? Тэгээ энд ирээд ч гэсэн би тухай үед яг ер нь бол хэдий ингээ хоёр өөрийг сонгоцсон мөртлөө нэг нь хэл байгаад байдаг, төгссөн мэрэгчлэн хэл байдаг. Тэгтэл одоо сурах гэдэг нь математик, тэгээ бүр информатик ороод ирсэн байдаг. Тэгсэн мөртлөө нэг нь систем байга болоход би чсэн бас нэг Монголтай ажиллахын 4 жилдээ ер нь төгсөж байх та. Хэдий ингээ хичээлээ хичээлээгээ төгсөж байх та гэдэг бодож байсан. Тэгтээ яг бодит байдал дээр бохот л өөр л байсан л та. Асуудлууд зөндөөлт тулгарч байсан тий. Тэгээ би энэ асуулт яагаад тавьж байгаа юм гэхэлэр Монголоо хилээ бэлдээд Германд төрж их сурна гэсэн мөрөдөлтэй залуучууд манд 4 жил сураал гэлц төгсчин гэж бодсон чинь Монголын систем, Германы систем хоёр маань шал хоёр өөр. Тэгээ маш хаалгалтыг үнэхээр толгоогоороо давсан хүүхдүүд ч явж чаддаг. Авч чадахгүй бол 3 удаа тэгээс үүсгэдэг тий. Тэгээ яг тийм. Бол хүүхдүүд залуучууд манд л байх хэрэгтэй. За тэгэхээр хоёулаа ерөнхийдөө ингээд явсаар байгаад оюутнуудын бэрхшээлтэй хэвээр бидний яаж хийж байгаа вэ? Энэ зүгээр маш олон оюутнуудтай ингээд ярилцлага хийгээд санаа амьдралд нь болж байгаа асуудлуудыг ярилцаж үтсэн хүний хувьд болохоор энэ зүгтээ холбоотой асуудлуудын нэг ажлын байрны талаар хэлээ. Тэгэл дагуу хамгийн нэгдүгээр санхүүжиж бид нар ажлын байр олж ирэх юм цаашаа авах учраас харахгүй л дээ яг нөгөө Монголын дундаж айлын хүүхдэнд ирээд яг санхүүжилтэд зохицуулна гэвэл айгүйх асуудалтай тулгарна. Тэгээд ер нь л санхүүжилтийн хувьд л оюутнууд л ямар ч ажил хийж болно л доо. Тэрэн зүйл төрөл нэг хамаарахгүй байх. Зөөгчөөс ахуулаад одоо сургуультай одоо юу гэдэг нь шинжлэх ухааны туслах ажилтнаа ч гэдэг нь судлаач оюутан ч гэдэг юм ингээд төрөл төрлийн хувьд л янз бүр юм байна. Харин тэр нь юунаасаа амарч хийх вэ гэхээр нөгөө нэг цагаасаа л хамаарч байгаа гэж би ойлгоод байна. Юу тий одоо жишээ нь энд нөгөө дүрэн байгаа шүү дээ. Оюутан хэрвээ чи оюутан бол 7 хоног тороос максималтай 20 цаг л ажиллах хэрэгтэй тий. Тэгээд тэрнээс доош байж болно гэсэн дүрэн байгаа. Тэгэхээр директор цагандаа баригдаад чи мини job хийж болно. Тайл цайтаар ажиллаж болно. Work student, working student гэдэг юм. Тэрийг хийж болно. Тэгээд сурж байгаа нөхцөлд мэдээж мэрэгчлээс чи хамаарат нэг семестр нөгөө нэг дадлагын семестр гэж байдаг. Тэгэхээр практикум хийж болно. Тэгээд яг цагаасаа л хамаарч байгаа тий. Энэ хүү ажлуудын ажлын байрны цалингийн талаар чамд ямар нэгэн мэдээлэл хүмүүс манд бас мөнгө төлөөд тий яг ядан дүрний ажилтай амьдралаа залгуулдаг. Ер нь 21 оны яг нэг сараас гарсан шинэ нөгөө нэг юугар бол цалингийн хамгийн доод хэмжээ нь 9.50 цент гэд заасан байдаг юм байлээ. Тэгээд тэрнээсээ л хамаарна. Тэгээд тэрнээс дээшээ бас байж болно гэсэн үг шүү дээ. Жишээ нь work student гэхэд дунджаар 12 евро байдаг ч юм уу цагийн хөлс нь. Тийм. Тэгэхээр мини job-ийн хувьд мини job-ийн ялгаатай тал нь хэрвээ чи одоо мини job-оор ажиллавал тэр чинь хамгийн дээд нь 450 евро авна. Тэгээд тэрнээс хэтэрч болохгүй. А тайл цайт одоо тэр working work student тэр ажиллаа гэхдээ нэг дээд нь 850 ч юм уу тиймийг авч болно гэдэг. Ерөнхийдөө тийм л байх тий. Тэгэхээр яг чи тухайн оюутан нөгөө нэг хичээлийнхээ хажуугаар чамд яг хичнээн их тийм чөлөөт цаг гарч байгаа нь тий. Тэрнээсээ хамаарат л чи яг аль ажил хийхээ гэдгээр шийтгэн зүгээр байх. Тий. Тийм их хүүхдүүд болохоор одоо нөгөө Монгол биднес нөгөө төрөлх хэл дээрээ сураагүй байгаа учраас маш их тэрэн дээр чинь ямар нэгэн сэдвийг ойлгох гэж орчуул сууна, хичээлээ хийн, тэгэл хажуугаар нь ажиллах нь гэхдээ 7 хоногийн 20 цаг гэдэг бол маш их цаг тий ажиллаа. Тэр нэг бас нэгэн юу яах хэрэгтэй юм шиг байгаа. Англид үзээд аль ажиллаа хийх юм нэгэн төлөвлөх хэрэгтэй юм байна. Тэгэхээр одоо ерөнхийдөө гацаад хэлэхэд бол нэгдүгээр мини job гэж ажилладаг юм байна. За хоёрдугаар болохоор work student, за гуравдугаар болохоор full time, дөрөвдүгээр болохоор time time, тэгээд практикум гэсэн юм тав янзыг сонголт байдаг байна. Тэгээд full time-аар нь би нэг юм хэлчихв. Тэгээ фол цайтын хувьд л нөгөө чи бүтэн цагийн ажил гэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр яг фол цайт хийх тохиолдолд зүйл яг нүг хичээлээс гадуур буюу яг семестрийн амралтын үеэр л хийж болно. Фол цайт гэвэл тэгээ тэр нэг дээдл нь 2 сар л байх хэвээр байх шүү дээ. Хуулиараа бол яг фол цайт нэг ажлын 50 хоног
гэдүүлээ юу гэдүүлээ бидтрийг бас сайн санахгүй юм. Ямар ч байсан 2 сар фол цайтаар л ажиллаж болно. А тэгээд нөгөө 7 оны 20 цагаас чи хэтрүүлээд ажиллах юм бол нөгөө оюутан гэдэг статусаа алдах эрсдэлтэй. 20 цагаас хэтэрсэн тохиолдолд бол чи ажилтан гэдэг статусыг авчна. Тэгэхээр тэрэн дээр бас болгоомжтой амжилт хэрэгтэй байна. Маш чухал мэдээлэл энэ. Хойлоо тэгвэл ерөнхийдөө хүмүүстэй нэгдээсээ ойлгохын тулд миний job гэдэг нь бидний хэдэн цаг ажиллаад хэдэн ямар авах хэрэгтэй байд юм ба миний job гэдэг нь. За миний job-ийн хувьд бол ямар ч байсан макс та 450 евро л авч болно. Тэгээд цаг нь бол цагаа бас зарим компани компаниас шалтгаалаад өөрөө гах. Ихэнхдээ нөгөө тэрийг яг оюутан өөрөө тэр ажил олгогчтойгоо ингээд тохиролцоод би яг 7 өдрийн магадгүй хагсаа мөтен санд нь л ажиллаж чадна ч гэдэг юм уу тий. Тэгээд яг нөгөө макс 20-оос бага л байх хэрэгтэй гэсэн үг л дээ. Тий. Тэгээд ихэнхдээ нэг дунджаар нэг 4-5 цаг ажилладаг ч юм уу нэг ажиллахтаа тий. Тэгээд тэр нь ямар ч байсан сарын 450 евроноос л хэтрэхгүй байх хэрэгтэй. Тэгэхээр миний job дээр бол хүмүүс мэрэгчлэрээ ажиллаж болно бас зөөгч уусах өөр төрлийн ажил хийхгүй тий. Тий болно. Work student-ийн тэгвэл ялгааг хэлчихгүй юу? Work student. Work student дээр болохоор яг нөгөө тэр оюутны яг сурж байгаа мэрэгчлэлтэй холбогдно л да. Жишээ нь би одоо virtual informatics-аар сурж байгаа нөхцөлд work student хийх гэж байгаа бол яг тэр чиглэлийнхээ компаниудад тэй холбогдоод яг нөгөө нэг ажлын зарыг нь уншаад тэгээд яг тэр мэрэгчлэрэл оюутны туслах ажил хийж байгаа гэсэн үг. Тэгээд тэр нь бас дээдл нь макс нь 20 цаг байна. Гэхдээ олох мөнгөний хувьд л 850-аас 850 хүртэл байгаа бах тийм. Тэгээд дунджаар цалин өссөн ч гэсэн ортол ойлцоо нэг 12 евро ч байт юм яг хөө. Статус нь арай нэг work student-ийн хувьд авс хэлэх бай тэр миний job бас арай л дээр л гэж үзэх гэдэг. Миний ойлголтоор л тийм. Би бас тэгэж хараад байгаа нэг 450 миний job-а хийчих юм бол хамгийн мэрэгчлэр ажиллаад өөргөө давтахгүй чиглэл ажиллах болж байгаа юм тийм. Work student-ийн хувьд жоохон цалин өндөр гэвэл өөрхөн мэрэгчлэр тэгээд эргээд сургуулаа төгсөхөөр ажлын байр дээр хавтад шүү. Тэр үед таахгүй юм байна. Тийм. Тийм. Таага шүү. Тэгэхээр фол цайтын талаар фол цайт дээр одоо тэрэн дээр нь л яг тухайн үед work student хийж агаад семестрийн амралт нь боллоо гэх юм бол ажил олгогчтойгоо тохиролцоод тухайн 2 сарда яг фол цайтаар ажиллана ч гэдэг юм те тэгээд шийдэж бод болно. Тайл цайтаар миний job-ийн хувьд л яг тийм боломж л би байхгүй байх гэж бодож байна. Өөрөө хувьд л тайл цайтаар хэрвээ ажиллаж байгаа бол бас нөгөө ажил олгогчтойгоо ярилцаад энэ амралтынхаа 2 сарда би бүтэн цагаар ажиллая гэж бас тэгж болох байх тийм. Ялгаан тэр л үү. За тэгвэл практикийн талаар бас зөвлөгөөхгүй практикум нь болохоор энэ алан ажлын байрнуудаас ямар ялгаатай юм бэ? За тэрэн дээр бол би өөрөө яг яг энд практикум хийсэн туршлагагүй болохоор яг сайн хэлж мэдэхгүй байна. Гэтэ манай яг мэрэгчлийн хувьд л одоо ингэ төдөх семестрийнхээ одоо жишээ нь 5 дахь семестртэй 6 дахь семестртэй аль нэгэнд нь заавал нэг практикум семестр гэж хийх ёстой гэж заасан байдаг болохоор тэр нь регл болохоор яг тэр зачуурмаараа л явах бах. Тэрнээс яг өөрөө одоогоор л тийм практикум хийж үзээгүй болохоор яг сайн хэлж мэдэхгүй байна. Хойлоо олон сайн ингээд ажлын байрны талаар сайхан англиад хүмүүстэй тайлбарлаад өгчлөө. Тэгэхээр байрны талаар асуух та. Тэгэхээр оюутнууд маань шинэ ирж байгаа оюутнууд маань яаж байраа хөдөлгөж авдаг вэ? Байр юу нь ямар үнэтэй байдаг вэ германд? Байрыг хөдөлгөх гэдэг их том асуудалтай оюутнууд ялангуяа Монголоос ирж байгаа бол тэгээд зарим тохиолдолд нөгөө виз мэдүүлэхдээ байрны хатэр гэрээг оруулсан байвал зүгээр ч байдаг юм тий. Тэгэхээр ерөнхийдөө ингээд яг туршлагаас нь хараад байхад миний ойлголтоор бол тухайн оюутан нэг 2-оос хамгийн багтаа 2-оос 3 сарын дотор ер нь байраа хайж эхлэх хэрэгтэй байх гэж боддог. Монгол оюутнуудын хувьд алддаг нэг том алдаа нь болохоор нэг яг тийм нөхцөл байдлыг өөрөөр яг монголоор дүгнэх. Жишээ нь Монголд байсан бол бас нэг 2-7 хоногийн өмнө ч юм уу нэг одоо яг орон сууцны нэг сайт руу ороод байраа олоод нөгөө нэг харилцаад тэгээд юм хурдан явж болох ч гэсэн энд бол нөгөө нэг байрны тийм эрэлт ихтэй янз бүрийн хүмүүс амьдарч байгаа ш. Тэгэхээр энэ байрыг үл эртнээс өөрөө хөөцөлдөх хэрэгтэй. Тэгэхгүй яг жишээ нь ингээд дунджаар бол монгол оюутнаас сонсож явахт бол нэг би доор хаяж нэг
50 тийм байрны зарлуу ингэж хүсэлт илгээсэн. Тэрнээс нь нэг 2-оос 3 л надад хариу өгсөн гэдэг юм. Тиймэрхүү юм их сонсч ирсэн л та. Тэгэхээр тэрийг бүр эртнээс л оюутнууд хөөцөлдөх хэрэгтэй. А үний хувьд л ер нь харилцан адилгүй байгаа л да. Мөч мөчөөсөө чамарч байгаа. Тэгээ яг тэр чи яг зүгээр оюутны байранд амьдрах юм уу? Эсвэл нэг ВГ гэдэг аа одоо тэр яг монголоор хажуу маркийн чих юм. Тэгээ нэг байрыг ингээд өрөө өрөө болгохын төлөөсөлчж байгаа шүү дээ. Тийм марч амьдрах юм уу? Эсвэл тусдаа бүр нэг өрөөнд хоёр өрөөнд амьдрах юм уу гэдэг. Үний хувьд яг тэр чинь яг аль нь амьдрахаас нь шалтгаал бах тухай оюутны. Тэгэхээр байрыг яг олохын тулд хүмүүс ямар нэгэн бичиг баримт бүрдүүлэх хэрэгтэй байдаг уу? Бичиг баримтыг бүрдүүлнэ л дээ. Яг байрыг олохын тулд одоо жишээ нь юу гэдгийг мэдээж визумын шаардна тий. Тэгээд ямар визтэй байгаа, гадаад паспортны хуулбарын шаардна гэдэг юм уу. Тэгээд хамгийн чухал нь болохоор нөгөө шуфа гэж байгуулга байгаа шүү дээ. Тэрэнд ингэж тэрний одоо лавлагаа гэх юм уу, тэрийг бас шаарддаг. Шуфа гэдэг нь яг юу хэлээд байгаа нөхөр одоо чи ингээд тухайн оюутан байрыг түрээслэх гэж байгаа бол тэр түрээслэж байгаа тэр оюутан тухайн түрээсийг төлөх төлбөрийн чадвартай үгүй юу гэдэг юм. Тэгээ дээрэс нь өмнө нь ямар нэгэн байдлаар зээл аваад ч юм уу эсвэл түрээслээ тэрийгэ төлөхгүйгээр удааснуу тэг ямар нэгэн асуудал гарч ирсэн үү гэдгийг шалгадаг. А эсрэгээр нэг түрээслэж байгаа тэр хүмүүст нь ямар нэг боломжийг өсгөх вэ гэхээр яг тэр зээлийн эртлийг нь даах батлан даалтанд гаргаж өгч байгаа гэж би өөртөө ойлгож байгаа. Тэгэхээр тэр шуфагийн бас лавлагааг бас зарим шаарддаг. Тэр бас их чухал. За баярлалаа. Тэгэхээр хоёулаа бол ерөнхийдөө ажлын байр болон хамгийн чухал одоо амьдрах байрны талаар ингээд хоёр том зүйлийг үзэгчтэй зөвлөжлөө. Тэгэхээр одоо залуучууд та өөр нэмэлт цаг ямар санхуужилт одоо гарманд олж болох уу? Тэр талаар. Тэр талаар бол ер нь өөр санхуужилт гэвэл нэгдүгээр тэтгэлэг байж болж юм. Хоёрдугаарт нь яг энэ германд нэг байдаг зүйл нь бафог гэж нэг зүйл байгаа. Энэ хоёр байж болж байна. Тэтгэлгийн хувьд юу вэ гэхээр ерөнхийдөө бол бакалаврын тэтгэлэг бол маш ховор олддог байхгүй ш байгаа. Гэхдээ ховор а Монгол энд ирж байгаа Монгол айтнуудыг хараад хахад бол яг бакалаврын тэтгэлэгтээ ирлээ гэхэд Монголын тийм Гёте сургуулийг төгсөөд тэгээд тэнчэнээсээ бакалаврын тэтгэлэгтээ ирэх тохиолдлууд бас их байдаг юм байлаа. А мастрын тэтгэлийн хувьд бол одоо нөгөө даатын тэтгэлэг байна. Эсвэл бусад нөгөө сангуудын бас тэтгэлэг байгаа ш. Тэр тэгэхээр бас өөрчлөлтөж болж байгаа юм тиймд хэрвээ үнэхээр өөрөө хичээвэл одоо энэ яриад байгаа Дад, Конрад, Адинаар, Санч гэдэг бид нар чи бүгдээ нэг Монголд яг төлөөлөгчийн газар байгаа шүү. Тэгэхээр хүсчээвэл өөртөө бас тийш очиад уулзах боломжтой. Аа хоёр дахь ярьсан бафог гэдэг зүйл нь болохоор нэг ёсны ойднд олгож байгаа зээлэл юм л да. Тэгээд тухайн ойдтан одоо жишээ нь энд нэг ойдтан нэг мэрэгчлэр сурлаа гэдэг дунджаар нэг 6-аас 7 семестр сурна бакалаврын түвшинд, а мастрын түвшинд 2-аас 4 семестр сурна. А тэр бафогийг хөөцөлж байгаа хүний хувьд ямар хүн байх ёстой гэхээр ямар ч хүн байж болно л да. Ялангуяа одоо тухайн улсын гишүүн Германы оюутан эсвэл бидний шиг юм гадаад оюутан аль нь ч тэрийг хөөцөлж болно. Тэгээд давуу тал нь юу вэ гэхээр бафог авсан оюутан тухайн бафог дээдл нь 12 сарын хугацаанд авдаг. А тэгэхдээ тэрийгээ сонгож болдог. Сургуулаа төгсөлтөө нэгсэнд 6 семестрийн турш сонгох боломжтой. Тэр нь нэг давуу тал нь. А нөгөөх нь юу вэ гэхээр авсан мөнгөө буцааж төлөхдөө 50% нь л төлнө. Нөгөө 50% нь болохоор улсаас нөгөө бараг л бэлэг маркаар ирч чинь гэсэн үг. Тэгтээ үлдсэн 50% төлөхдөө ямар нэгэн хүүгүү төлөх байхгүй. Тэр бас давуу тал. Тэгээд тэрийгээ хизээ төлж болох уу гэхээр одоо юу гэх юм оюутан сургуулаа төгсөөд за нэг дунджаар 5 жилийн дараачаас ч юм ажлын байрны дараа 5 жилийн дараачаас тэрийгээ сар сараар нөгөө 50% төлөх боломжтой. Тэгээд яг нэг нийт үнийн дүн нь одоо хэд авах барах зээлэх. Тийм яг тэрний хувьд семестрээсээ хамаарад семестрийн уучлаарай. Нэг семестр болгонд оч гэдэг юм нэг дунджаар нэг 860-аад евро гэж би уншиж байсан. Гэтэ тэр нь одоо өөрчлөгдсөн байна уу мэдэхгүй байна. Тэгээд тэрэнд нь юу орж ийн гэхээр яг нөгөө амьдрах үнцэн зардлыг оруулж ийн байрных нь төлбөрийг оруулад тэгээд дээрэс нь нэмэлт бас цоошуулснууд байгаа. Хэрвээ чи хүүхдтэй бол хүүхд нэмэлтээр бас төдий евро өгүнч гэдэг юм. Ингээд дунджаар нэг 860 орчим евро тэрэн дээрээ нэмэгдээд хэрвээ хүүхдтэй хүүхдийн мөнгөний оронд өөрөө ч гэдэг ингээд нэмэгдэх боломжтой юм билэ.
Тийм. Насны хувьд одоо банкрууг авах гэж байгаа залуу. Аа. А насны хувьд бол бакалаврын зэрэгт сурж байгаа оюутан 30-аас доош настай байх ёстой. Мастрийн хувьд 35-аас доош настай байх ёстой. Бичгээр амтны хувьд болохоор яаж бүрдүүлж гинэ үү? Аа. Яг тэрэн дээр жоохон яг Монгол оюутнуудын хувьд бол жоохон асуудалтай санагддаг. Тэг яа гэвэл тэрэн дээр нөгөө нэг бид нар чи яг Европын холбооны улсаас ирээгүй учраас арай өөр нэг дүрм журм үйлчилж байгаа. Тэгээд тэрэнд нь юу арах вэ гэхээр за нэгээс хоёр жил заавал сурхаасаа өмнө нь амьдрсан байх ёстой ч гэдэм нь шаардлага өндөртэй болоод нөгөө бүрдүүлэх бичгээр нь арай өөр болоод ирэхээр яг Монгол оюутнуудын хувьд бас авах хэдий ингэж гой сонсогдож байгаа ч гэсэн авахд жоохон асуудалтай юм шиг байна лээ. Тэгэхдээ яг хой хүн өөрөө тэрийг бас судлаад үзвэл бас арай өөр гаргалгаа гаргах байх тийм. Хөдөлтөх юм бол тийм. Тийм. Хэрвээ бакалаврата сурж байгаа яг датас сэтгэлэг юм бол маш хөнгөлөлттэй бас айхгүй. Хурдан сургуулаад мэн гол нь ажлын байр дээр тавьсан одоо өөр үсгүй бол одоо тийм. Тэрийгэ төлөх чадвартайгаар хурдан хамгийн гол нь таахгүй сургууль ордонд өсчихдэг. Тэмгийн манд хувьд бол маш олон оюутнуудтай ингэж ярилцлага хийжсэн шүү дээ. Тэгэхээр оюутнууд гарч байгаа нийтлэг хэрэглэн бэрхшээл хэмжээ гэж хэвгүй. Аа. Нийтлэг бэрхшээл гэх юм бол яг л нөгөө системийн л зөрүүл гарч ирж байгаа л та. Монголын боловсролын систем нэг өөр, энтхих нэг өөр болохоор ерөнхийдөө л яг энд ирээд сурах арга барил нь өөр. Тэгээд дээрэс нь миний олж харсан зарчмаар бол жишээ нь юу вэ гэхээр яг монгол оюутнуудын хувьд их Монголд байх хугацаанд сурахыг л сурч чадаагүй гэж би өөрөө дүгнэдэг. Тэр их сургуулиас жишээ нь оюутан яг юу сурах хэвтэй, зүгээр тэр зааж байгаа хичээлийг л сурах хэвтэй мөн эсвэл юу яг сурах хэвтэй гэхэд миний хэлэх гээд байгаа юм бол яг чи их сургуулиас сурах хэвтэй, сурахыг ер нь сурах хэвтэй л гэж хэлэхэд байна. Яг дээл тийм сурах арга барилтай байж ээж чи энд ирсэн чи ер нь хаач байсан чиний сурах арга барил байгаа л бол чи тэгээ өргөжлүүлээд өөр нэг шинэ зүйл сурахад нөгөө сурах арга барилаараа явж боломжтой. А дараагийн түгээмэл алдаа нь болохоор цагийн менежмент байгаад байгаа. Юм яг нөгөө төлөвлөх тээ удирдах цаг зохион байгуулалтын тийм арга барил нь бас жоохон юу байдаг. Гэтэл энэ чинь ирснийхаа дараа нөгөө оюутнууд чинь бас ойлгоод тэрнийхээ араас ингээ яваад ирэхээр тэр бас баярлалаа. За тэгээд ерөнхийдөө бол миний одоо тавих асуултууд ингээд өндөрлж байна. Тэгэхээр манай үзэгчдэд маань дэрмэгийн хувьд зөвлөх ямар зөвлөмж байна вэ? Шинээр ирж байгаа оюутан залуучуудтай одоо өөрийнхөө туршлагаас за мөн тухайн ярьцлага хийж байхдаа аа нэр ингчмээр л юм биш юм байс юу дээ гэдэг бодол байсан уу? За эхлээд өөрийнхөө туршлагаас гэвэл би юу гэж хэлэх гэж байна гэхээр би өөрөө яг тийм нэг хэл орчуулагч мэрэгчлээд байжгаад шал хэсэг бүр математик руу орсон учраас бас нэг эргээд харахад бас нэг амар тийм зоригтой шийдвэр гаргацсан байгаа юм байна. Тэгэхээр нэг талаасаа энэ буруу ч гэсэн нөгөө талаасаа миний хувьд бас өөрийгөө тийм чаленж сорьсон их сонирхолтой учраас залуучуудад хэлэхэд бити юмнаас айгаарэ за би чадахгүй дээ гэж бити хаашаа суугаа яадгийн оролдоод үзтээ зориг гарга тэрнийхээ араас яв гадаад сурах гэж байгаа чинь бас тийм зориг тавьж байгаа бол тэрнийхээ араас өөрөө хичээ. Тэгээ яв. Дээрэс нь түрүүний хэлдэг шиг чи их сургуульд дүнг сурч ирсэн бол яг сурах арга барилаа олж яв. Сурахыг сураарай. Тэгээ цагийн менежмент маш сайтай байгаарай. Тийм. Тэгжил зөвлөн. Тэгээ бас хамгийн чухал нь хилээ ер нь Монголд л хилээ маш сайн сураарай. Тийм. Залуучуудад маань зөвлөгөө өгсөн чамд маш их баярлалаа. Баярлалаа, урьж оролцуулсанд бас их маш их баярлалаа. За баяртай. За баярлалаа, баяртай.